За баярлалаа үзэгч таханд өнөөдрийн мэдүргийн өнөөдрийн онцлог зочны ярилцлага таханд хүргэхэд бэлэн боллоо. За Монгол Ардын намаас хүний эрхийг дээдлсэн хууль эрх зүйн шинжилэл хийнэ гэсэн мэдээллийг хийж за олон нийтэд мэдээлэл хүргэсэн. За эрх баригч намын энэ мэдээлэлтэй холбогдуулаад бид улсын их хурлын гишүүн мөнх цэцгийг хүрсэн байна. Танд баярлалаа. Тэгэхээр танаас асуух асуултын хувьд бол эрх баригч нам бодлогоо тодорхойлоод олон нийтэд мэдээлэл өгч гэлөө. Их хурлд ямар нэгэн ойрын хугацаанд одо хуулийн төсөл гэдэг юм уу, хууль журмын төсөл оруулах уу? Энэ талаар мэдээлэл байна. За тэгэхээр Улсын их хурлын энэ удаагийн одоо Улсын их хурл бол хүний эрхээс сурс эрх зүйн шинжилгээ хийнэ. За хүний эрх одоо гол гол хууль тогтоомжуудыг шинжлэх. За мөн одоо Монгол улсын нэгдсэн орсон олон улсын гэрээ конвенц хүлээсэн үүргүүдэ хэрэгжүүлэхэд зарим нэг одоо дотоодын хууль тогтоомж, за мөн зарим нэг одоо эрх зүйн шинжилгээг хийх шаарлалтаа байгаа. Энэ одоо зорилгоудын үүднээс бол хууль тогтоомжийн шинжилгээд бол хийж байна. За дээрэс нь одоо Монгол Ардын намын одоо хүний эрхийн шинжилтэд холбогдуулан за Улсын их хурлаар одоо бас хэд хэдэн гол хууль тогтоомжууд орноо. За тухайлбал одоо Улсын их хурлаар шүүх үлээчийн тухай хууль утгагүй хэлцэгдэж эхэлнэ. За нийгэмдэх одоо авилгал албан тушаалын гэмт хэрэг, за нийгмийн одоо болохгүй бүтэхгүй бүхнийг одоо илчилдэг иргэний нийгмийн дуу хоолой, иргэдийнхээ дуу хоолойг одоо хуулиасаар хамгаалан баталгаажуулах энэ одоо нэг чухал хуулиа шүүх үлээчийн тухай хууль байгаа. Замун одоо өнгөрсөн хаврын чуулганаар бид нөхөр хамгаалагчийн эрх зүйн байлын тухай хууль гэж шинэл батлсан. За энэ хууль бол ерөөсөө бүхэлдээ Монгол улсад одоо хүний эрхийг хамгаалах, хүний эрхийн төлөө 50 замаар хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа, хүний эрхийн төлөө тэмцэрчтэй хамгаалах ийм үүргийг бол төр хүлээж байгаа. Тэгэхээр Монгол улс бол Азад анхудаага одоо хүний эрх хамгаалагчийн тухай хуультай босон юм ус байгаа. За тухайлбал одоо Монгол улсын уул уурхай, за сүүлийн жилүүдийн одоо уул уурхай одоо усны нэмэгдэлт, за орон нутгуудтайх одоо уурхайтай холбоотойгоор хүний эрхийн зөрчил, байгаль орчны зөрчил маш их гардаг. За энэ одоо үйл ажиллагааны төлөө тэмцэж байгаа иргэд, за хүний эрхийн төлөө зөвлөлтнүүд бас тодорхой хэмжээгээр эд материалын болон эрүүл мэндийн одоо тохирол амсах ийм ядлууд гарсан. Жишээлбэл бид нар одоо байгаль хамгаалагч, эрүүл хамгаалагч нөө залуугийн одоо ингэл тэрийг бас ярих хэвээр. За тэгэхээр энэ метр одоо хүний эрхийн төлөө зүтгэж яваад ямар нэгэн байдлаар одоо эрүүл мэнд эрхчлөө эд хөрөнгийн хохирол учруулсан бол тэр хохирлыг нь одоо хүний эрх хамгаалагч хуулиар төр бол одоо нөхөн сэргэж нөхөн олгор олгоно. За мөн одоо албан тушаалтан, за авилгалын одоо гэмт хэрэгүүдийн эсрэг дуу хоолой өргөж байгаа иргэдэд бас хамгаална. За шүүх үлээгчийн хувьд болон одоо хүний эрх хамгаалагчийн хуулиуд маань нэгдэж байж Монголын одоо иргэдэд эрхийг за тэр дотроо одоо улс төрийн үзэл бодлоо илэрхийлэх эрхүүдийг хамгаална. За мөн одоо байгаль орчин, уул уурхай, за их одоо нутга энэ чигээр нь авч үлдэх гэсэн одоо орон нутгийн иргэдийн бас тэмцэл хөдөлгөөнөр бас энэ төр бол одоо ийм өмгөөлөл одоо ивэлт авна гэсэн үднэс энэ хуулиуд маань гарна. За мөн одоо улс төрийн намын тухай шинжилэл энэ авилгалын асуудлын чинь мас асар том одоо шинжилгээ хийсэн байгаа. Хаврын чуулганаар одоо Монгол Улсын ерөнхийлөгч бол улсын хурлын улсын хурлд одоо намын тухай хуулийг өргөн барьж авилгалын асуудлаар за улс төрийн намын санхүүжтэй шилэн болох асуудлаар бас томоохон дэвшил хийнэ гэж бол төлөвлөж байгаа их хурлын нэрс. Ер нь бол одоо хүний үндсэн хуулиар олгогдсон хүний эрхийг хамгаалдаг хамгийн гол цайз бол шүүх тийм ээ шүүх юм байна. Шүүхтэй холбоотой маш том шинжилгээ хийгдсэн. Зохиогчийн эрхийг бас хамгаалах хуулиуд батлагдсан. Одоо нийтийн мэдээлэл юм, иргэдийн мэдэх эрхийг хангах чиглэлийн хуулийн төсөл явж байгаа. Энэ мэтэр бол тодорхой юм алхмууд маш ихээр хийж штеп. Сүүлийн одоо 2 жил тийм ээ хүний эрхийн шинжилгээ. 2 оны. Ер нь бол гишүүний одоо нэг 800 орчим хуулийн зүйл заалт шинжлэх шаардлага байна гэж одоо судлаач мэддэгдээ байна. Тэгэхээр яг энэ тал дээр та ямар мэдээлэл өгөх вэ? За тэгэхээр Монгол Ардын намаас эхлүүлсэн энэ хүний эрхийн шинжилгээ өрөөний одоо гол хамгийн ихний ажил бол энэ Монгол Улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиудаас хүний эрхтэй холбоотой харилцааг зохицуулсан 318 хуулинд дүн шинжилгээ хийсэн. За үүнээс нийт одоо 11 мянга гаруй заалтын 800 орчимд нь одоо хүний эрхийн зөрчил бүхий эсвэл одоо хүний эрхийг сэргээн хамгаалахад одоо шаардлагатай байдлаар өөрчлөлт хийх заалтууд гарсан байгаа. За эндээс одоо дурдвал одоо маш олон хувь байна. За тухайлбал одоо онцлох юм бол хүчирхийлэн гэмт хэрэг. За хүчирхийлэн гэмт хэрэгт одоо хохирсан иргэд эмгтээчүү давхан наст ингээд энэ хохирогчдын одоо эрхийг хамгаалах. За үүний тулд одоо хохирлыг одоо үнэлэх зарчмыг шилжүүлэх хэрэгтэй.
Сэтгэл санааны хохирлыг бол одоогор одоо ямар нэг хуулийн хүрээнд бол хангалттай, зоригтой хэмжээгээр дүүлж чадахгүй байна. За дээр нь хэрэгдэг асуудал. Тий, сэтгэл санааны хохирлыг юу тооцохгүй. Тухайн одоо хүчирхийлж итгэхэд бол ямар ч асуудал эргэн хуулийн тодорхой заалтуудаар бээр идэх ял идэлээд одоо явж байгаа. А гэтэл нөгөө хохирогч маань удаан хугацааны юм одоо сэтгэл санааны болон одоо урт хугацаанд ирээдүйд одоо сөрөг нөлөөлөх ийм одоо үр дагавартай үлддэг. За тэгэхээр хүчирхийлийн гэмт хэргийн одоо хохирогчийн сэтгэл санааны хохирлыг одоо яаж тооцох вэ? Цогцолчийн эрх хашаа хамгаалах асуудлууд, за дээрэс нь одоо эрүүдэн шүүх асуудлуудыг одоо зохицуулах буюу Монгол улсын одоо нэгдэн орсын эрүүдэн шүүх конвенцийн дагуу бид нар эрүүдэн шүүх хараат бус үндэсний механизмаа сайжруулах ёстой юм. За тэр үүн дээр бол одоо 2015 онд улсын ерхий прокурорын дэр гэдэг мөрдөн байцаа албыг татан болгосноо за эрүүдэн шүүх гэмт хэргийг одоо хасан сэргийлэх тий. За энэ одоо гэмтрэх толбогдсон албан тушаалтнуудад хариулах тооцох асуудлыг маш саар мөчүүлсэн. За тийм учраас одоо энэ метрийг тодорхой маш олон хуйлууд дээр бид нэр эргэцүүлэн шинжилэл хийн. За шаарлалтаа бол шинэ хуйлуудыг өргөн барина. За эсвэл одоо үйлчилж байгаа тодорхой хуйлууд дээр засвар хийгээд явна. За мөн одоо манай иргэдийн хамгийн их одоо хүсэн хүлээж байгаа нэг зүйл бол энэ айлгын гэмтрэх тод оногдуулах ялыг чангатах. За тодорхой албан хаагчуд одоо зайлсхийх. За эсвэл одоо гинт хэрэг хэлбаршуулсан журмаар авилгын одоо гинт хэрэгтнүүдэд одоо ял тооцох байдал маань олон одоо иргэдийн маань одоо зүгээр шөмөл өртөж байгаа. За тийм учраас авилга албан тушаалын гинт хэрэг наад бол хариулт чангатах үүднээс тодорхой заалтуудыг ч гэсэн одоо өөрчлөх нь боломжтой. Тий. Одоо халаасны хулгайш гэдэг юм уу эсвэл нэг баг зэрэг танхаа хэрэг маш өндөр ялтай байгаа гэдэг. Гэтэл улсад их хэмжээний хохирол учруулсан хүмүүс багалтай байна гэдэг тийм ээ. Ийм шөмжл бол маш их байдаг шүү дээ. Та энийг хэлж байна. Ер нь бол сүүлийн үед сүүлийн хэдэн сард No Double Standard гэдэг чигсаал цуглаан их боллоо шүү дээ. Тэгшгүйс байдал маш их байна гэдэг. Хууль хоёр янзаар үйлчилж байна. Төр иргэндээ хоёр өөр нүрээр хандж байна гэдэг. Монгол ардын намын хувьд бол социал демократ үзэл баримталтай юм. Яг энэ бодлогын хэмжээнд том зохицоор нь яаж одоо хандлагаа өөрчлөх тал дээр. За энэ маш чухал асуудал. За хууль иргэн одоо доржид нэг өөр өөрчлөөд, за иргэн одоо дулмад өөр өөрчлөөд, за бизнесийн болон одоо жижиг бизнес, за хүний эрхийн асуудлууд, за янз бүрийн одоо төрөөс авах зөвшөөрлийн асуудлууд ялгартай хандж байна. За тийм учраас усыг хурал дээр одоо бизнесийн орчны эрх зүй, за бизнесийн харилцаанд одоо оролцогчдыг тэгш хандах буюу зөвшөөрлийн хуулийг бол одоо хилцэж явж байна. Хилцэж эхэлнэ тий. Зөвшөөрлийн хуулиар иргэн хүн одоо жижиг бизнес эрхлэх эсвэл одоо үйлдвэрлэл худалдаа үйлчлэх эрхлэхэд зөвшөөрлийг авах одоо процессыг маш одоо хялбаршуулсан байдлаар энгийн болгож байна. За мөн одоо дабл стандарт буюу ялгууртаа хандаж байгаа энэ шудраг ус айдлыг арилгах ёстой. За тэгэхээр Монгол ардын нам социал дэмжлэг үзэл баримталтай эрхчлөө ийм нэгэн шудраг усны зарчмыг одоо гол үндсөлө болгодог. Тэгээ намын хувьд бид нар энэ хууль болон одоо нийгмийн харилцаанд хин шудраг ус байдлыг арилгах а нийгэмдэх одоо тэгш бус байдлыг багсгах чиглэлээр нь концепцийн том одоо өөрчлөлтийг хийн. За Монгол ардын намын 30 дахь их хурлаар бид нар үзэл баримтлалын одоо тодтол буюу шинэ мөрийн хөтөлбөрөөр зарлан одоо ажилланаа. За үүнийг бол Монгол ардын намын эрхийн нарийн бичгийн дараа бол их хурлын үеэр олон төмөндөө зарлана. За Монгол ардын нам бол одоо өнгөрсөн зууны одоо тусгаар тохиолдлыг авч ирсэн нам. За эрх зүүнд ямар бодлого барих юм? Тэр дотор одоо энэ шудраг ёсны засаглал, тэгш эрхийн зарчим, за иргэдийн эрхчлөлөө ийм нэгдлийг хамгаалах зарчмуудыг бол шинээр тунхаглан одоо зарлахаар бэлтгэл ажлууд бол явагдаж байгаа. Яг одоо том утгахгүй одоо Монгол Ардын намын 30 дугаар их хурл болох гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ хурлаар баталгааж болох бах тийм үү? Баталгааж болон зарлана тийм ээ. Батална. Тэгээд ард иргэдэд бол зарлахаар бэлтгэж байгаа. Монгол Ардын нам think tank байгууллагуудын судалгааг ашиглаж байгаа гэж мэдээлж байгаа шүү дээ. Энэ талаар та нэг зарим мэдээллийг хуваалцаач. За тэгэхээр энэ ер нь одоо устрын намуудын дэлхийн одоо гол хөгжил бол намын бодлого урт хугацааны бөгөөд шинжлэх ухааны судалгаа үйл төгөлд үндэслэсэн за намаас гарч байгаа бодлого хөтөлбөрүүдэд эрдэмтэд онлайн судалгаа болон одоо эмпирик судалгааны үр дүнгуудыг одоо тусгаж явдаг байгаа. За тэгэхээр Монгол Ардын намын хувьд 1955 оноос одоо намын түүхийн актем буюу одооны нэршлиор бол стратеги актем гэдэг анхны энэ бодлогын судалгааны байгууллага байгуулж ирсэн. За одоо бол энэ 61 дэх жилдээ бол энэ жил ингээд орж байгаа. За шин зууны одоо үйл явцтай холбогдуулан бид нар бас намын дэргэд хүний эрх дэвшлэлд бодлогын хүрээлэн гэдэг энэ бас шин тех таг байгуулж байна. За мөн одоо дэвшлэлд бодлогын хүрээлэн гэж
бас одоо хоёр юм шинтег таг байгууллага байгуулж байгаа. За энэ байгууллагууд маань одоо бодлогын судалгаа хийж, намын үйлчлэгээ болон эрх орж байгаа намын хувьд засгийн газар болон усыг хурлын бодлогод тодорхой зөвлөмжүүд өгнө. За ер нь одоо дэлхийн улс төрийн намуудын одоо туршлага бол ерөөсө бодлогын судалгаанд үндэслэдэг цаг зүрийн шинжтэй популист юм зөвхөн эрх сонгуулийг одоо баримжаасан ийм одоо бодлогод явуулахгүй болсон. Одоо тийм учраас Монгол Ардын нам бол энэ тал дээр бас манлайлан ажиллаж явж байна. За мөн одоо бас бусад намуудаа ч гэсэн одоо улс төрийн намын тухай шинэ хуулиар улс төрийн намууд бол ер нь дэрэгдээ бодлогын одоо шинэ хүрээлэнтэй болох ёстой. А тэгжээж одоо нам бодлого боловсруулагч одоо think tank буюу институцийн хувьд одоо бодлогын нам болох ёстой юм байна. Өчигдөр мэдээлэл харж хахад хүний эрхийн дэд хорооны даргатай нүбийн тусгай хэлтгэж уулзж байгаа харагдчихсан. Ер нь одоо олон улсын байгууллагуудаас Монголд шаардж байгаа ойрын хугацаанд шаардж байгаа зөвлөмж шаардлага юу вэ? Одоо энэ хүний эрхийн чиглэлд ямар хуулиуд хүлээгдээд байна? За тэгэхээр энэ нэгдсэн улсын байгууллагын хүний эрх хариуцсан тусгай хэлч бол энэ 4 жил тутам одоо хүний эрхийн гэрэг конвенцэд нэгдсэн гол энэ орнуудтай ирж ажиллаж нөхцөл байдлаа танилцуулж за мөн одоо хүний эрхийн чиглэлээр гарсан дэвшилтэд одоо эрхцэн зөвсөлттэйг бол мэдээл авч явдаг байгаа. За тэгэхээр Монгол улсын хувьд бол иргэний улс төрийн эрх чөлөө, үзэл бодлын эрх чөлөө. За мөн одоо нийгмийн эдийн засгийн эрхүүд буюу олон улсын одоо хоёр пакт туссан бүх эрхүүдийн хэрэгжлийн тал дээр бид нар бол ингээд 4 жил тутамд ингээд томоохоод үнэлгээ тайлангаа явуулдаг. За тэгэхээр одоо улсын их хурлын хүний эрхийн дэд тороо энэ цар тахлын нөхцөл дэх одоо хүний эрхийн зөрчлийн асуудлууд за тухайлбал одоо 50 замаар үзэл бодлоо илэрхийл жагсан иргэдийн тодорхой одоо иргэдийн нэр бүхий иргэдийн зөрчил за барьчилсан замун одоо захарханы болон босод одоо торгуулийн юм шийдвэрлэл ногдуулсан асуудлаар хүний эрхийн дэд тороны гишүүд бид нар шүүмжэлд амдж байгаа. Хэдийгээр цар тахлын одоо ийм хязгаарлалтын нөхцөл байдал байгаа ч гэсэн үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, ихтгэл үншилтэй байх эрхүүд бол одоо төрөөс бүрэн хамгаалагдаж ямар нэгэн байдлаар одоо хоринд орох хэсэг эрхүүд байдаг. За тийм учраас энэ одоо зохицуултууд дээр ба шинэлэх шаардлага байна уугүй гэдгийг бол бид нар анхаарч байна. За ер нь бол 50 замаар чагсад цуглаа хийх эрхийг бид нар олон улсын стандарт руу нийцүүлж илүү одоо олон улсын төвшөндө оруулах хэрэгтэй. За энэ тал дээр бол бас тодорхой одоо олон улсын байгууллагын зөвлөмж бол ирдэг. За жишээлбэл одоо яг тодорхой жишээ хэлэхэд чагсад цуглаа хийх гэж байгаа иргэн маань тухайн одоо орон нутгийн засаг даргад одоо бүртгүүлэх байдлаар зөвшөөрөл аваад байгаа. А ер нь бол 50 замаар их бүх чагсаал дээр ямар нэгэн одоо бүртгүүлэх авах шаардлагагүй. Гэдэг олон улсын стандарт байгаа. Тэгээ энэ рүү одоо орчуулах шинжилгээ хийх ёстой. Замун одоо эрүүдэн шүүхийн эсрэг асуудлаар бид нар бас дорвитой одоо ахиц гарч чадахгүй байгаа. Тэгээ тийм учраас одоо хүний эрхийн үндэсний комиссийн эрүүдэн шүүхийн эсрэг одоо хараат бас гишүүний одоо хуульсан байнгын орон дээр сонгон шалгуултыг одоо зарлан явуулна. За энэ гишүүн бол орж ирэх ёстой. Замун одоо эрүүдэн шүүхийн эсрэг хараат бас одоо үндэсний институт буюу түрүүн хэлсэн тэр одоо мөрдөн мацаа хаалб гэдэг юм уу ямар нэгэн одоо нэршилтэйгэр тодорхой институт ажиллаж цагдан хорих үйл явцад шүүхийн шийдвэр гүйцэтгэх одоо бүх үйл ажиллагаанд дах эрүүдэн шүүх хүнлэг бусаар харьцах хэрцгий байдлаар одоо харьцах асуудлыг бол эцэлэн зогсоох хэвээр. Энэ бол хамгийн эмзэг асуудал шүү дээ. Эрхээ хязгаарлалтсан иргэний эрхийн асуудал. Тийм яг нь. Ер нь гишүүнээ одоо жагсаал цуглаантай холбоотой та мэдээллийг өгч байна. Энэ дайн болон онц байдал зарласан үед хуулиар хүний эрхийг зарим тохиолдолд хязгаарлана гэж байдаг шүү дээ. Коронавирус гарснаас хойш энэ цаг тахлын үед энэ COVID-19-ийн хууль хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хуультай холбоотой шүүмжлэлтэй асуудал байдгүй. За тэгэхээр энэ цаг тахлын одоо төгцөлдөх улс орнуудад тодорхой одоо журам хуулиуд батал хэрэгжүүлж байгаа. За энэ хууль бол энэ одоо цар тахлын хуулийн дагуу улсын онцгой комисс болон одоо нийслэлийн онцгой комисс гээд гол одоо бүс нутаг улс орн даяар одоо цар тахлын эсрэг дэглэм явуулах байгууллагуудын маань шийдвэр гаргалтад хүний эрхийн үндэсний комисс маань одоо орчдохгүй байна. Хүний эрхийн мэдрэмжгүй заалтууд гаргах зэсвэл тодорхой үйл ажиллагаанд одоо сэтгүүлчдийн эрхийг одоо зөрчих зэрэг ийм асуудлаар Монгол улсад одоо хүний эрхийн эрхийг хангах гол байгууллагын төлөөлөлийг оролцуулахгүй байгаа. Тэр энийг бол хүмүүсийн хурлаанд хүртэл сууж чадахгүй байсан. Гадуур нөгөө зорчиж явж чадахгүй байсан шүү дээ. Тийм. Тэр бол их сонигдсан. Тийм учраас бас тодорхой заалтууд дээр одоо энийг бол бид нар оруулах ёстой байсан. За мөн одоо сэтгүүлчт маань ямар ч үед бас мэдээлэл олж авах иргэдийнхээ мэдих хэрэгийг хангах ёстой. За гэтэл энэ цар тахлын энэ 2 жилийн нөхцөл болох
буюу дабл стандарт гарлаа. За тодорхой бас албан тушаалтны сэтгүүлчдийн бие талдах асуудлууд бас гарсан. Тэр энэ болгоом маань одоо нэг хүний үндсэн эрх буюу улс төрийн эрхлөө үзэл бодлоо илэрхийлэх мэдэг эрхэнд одоо халдж байгаа хүний эрхийн зөрчил гэж бол бид нар бол үзэж байгаа. Улс төрийн байгууллага хүний эрхийн асуудлыг ингээд цогцоор нь судлаад одоо хөндөж тавьж байна. Энэ тохиолдол өмнө болж ирсэн нь ер нь Монгол Ардын намын хувьд энэ бол анхны одоо үйл явдал болж байгаа гэж үзэх үү. За тэгэхээр энэ их чухал асуудал. Ер нь одоо Монгол улсын энэ одоо ардчлалын 30 жилийн түүхэнд бол эрх барьж байгаа намд тийгөө аль нэг одоо улс төрийн нам хүний эрхийн одоо бүх хууль тогтоомж дүн шинжилгээ хийгээд за үүн дээр үндэслэж одоо цаашаа хийгдэх арга хэмжээгээ зарлаж байсан юм тохиолдол байхгүй. За энэ тийм учраас одоо Монгол Ардын нам бол анхлан энэ хүний эрхийн шинжилгээг бол одоо манлал хийж байгаа илрэл байгаа. За тэгээ хоёрдугаарт нь эрх барьж байгаа нам бол хүний эрхийн одоо шинжил эрхцүүлэн шинжилүүдийг одоо манлайлж ард иргэдийнхээ одоо эрхийг хамгаалах асуудал дээр одоо төрүүл дуурах зэ хүний эрхийн одоо хэрэгжлийг бий болгох нийгэм эдийн засгийн орчныг бүрдүүлэх энэ зохицуултыг хийх үүрэгтэй. За тийм учраас одоо Монгол Ардын нам бол нэгдүгээрт манлайлж байна. Хоёрдугаар одоо эрх барьж байгаа нам гэдэг одоо ард түмнийхээ өмнө хүлээс үүргэ бэлдүүлж байгаа нэг одоо хэлбэр бол энэ хүний эрхийн шинжил байгаа. Судлаачд одоо хөндлөнгийн хараатус судлаачд та бүхэнтэйэр нь яг ингээд уулзалтууд хийгээд судалгаануудаа нэгтгэж явах үед юу гэж хандаж байна? Одоо гол онцлж хэлж байгаа зөвчгөө зүйл нь. За тэгэхээр энэ одоо Монгол Ардын намын одоо хүний эрхийн энэ одоо том дүн шинжилгээний энэ ажилт маань одоо 40 хариу хараат бус одоо хуульчид хүний эрхийн одоо мэрэгчлэлтнүүд экспертүүд бол ажиллаж байгаа. За тэд нар маань бас одоо энэ ер нь бол урд өмнө одоо энэ намууд маань өөрөө оройлоод манлайлаад ингээд тэр дундаа эрх барьж байгаа нам ингээд одоо хүний эрхийн одоо мэрэгчлэлтэн бид нар одоо судлаачид дуудаж ингэж одоо чөлөөтэй үйлс бодлоо илэрхийлэх судлааг одоо чөлөөтэй хийж олон түмэндээ юм мэдээлэх юм боломжийг ер нь өгдөггүй байсан юм а. Тэгээ бид нар бол одоо ямар ч тийм одоо улс төрийн болон одоо ямар нэг юм хараа дарам шахалтгүйгээр судлаачихаа үүднээс одоо Монгол улстай хин хүний эрхийн бүх одоо хэрэгжиж байгаа заалтуудад ингээд чөлөөтэй дүн шинжилгээ хийж тэгээ үүний үндсээр авах хэмжээг ингээд эрх хөрж байгаа нам болон одоо ард иргэдэд танилцуулж байгаа нь бас одоо их сайхан дэвшил байна гэж одоо маш олон судлаачид одоо хүний эрхийн хуульчд маань одоо хэлж байсан энэ хэлцүүлгүүд юу яа. Өнгөрсөн 9 сарын хугацаанд судалгаа хийгээд одоо нэгдсэн судалгаагаа танилцуулж байна. Яг ямар бүтэц одоо ажлын хэсэг гарч явж байгаа бол одоо нам дээр. За тэгэхээр энэ Монгол Ардын нам дээр бол энэ өнгөрсөн одоо 9 сарын хугацаанд буюу одоо Улсын хурлын 2020 оны сонгуульд ялаад ард түмэндээ амласан одоо хөгжлийн гэрээ мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх явцад бас тодорхой хэмжээний одоо бэрхшил зэрэгцэн хязгаарлалтад учирч байсан. За тэгэд энэ одоо яг ямар одоо шалтгааны улмаас одоо энэ бэрхшээлүүд байна гэдгийг бид нар энэ хөндлөгийн судлаачдаар ер нь одоо судалгаа дүгэлт хийх ёстой. За тэгэд одоо маш олон одоо өнцгийг хамарсан олон талтын судалгааны ажлуудыг хийлгээд энэ бүхний үндсэн дээр одоо их хурлын болон одоо намын төвшөндөө за мөн одоо намын бодлого үзэл баримтлалд одоо шинжил хийх ямар асуудал байна гэдэг ийм одоо томоохон зорилгоудаар судалгаа хийлгэсэн. За тэгэд одоо энэ судалгааны үр дүнд нэгдүгээр одоо Монгол Ардын намын дэргэд хүний эрхийн дэвшилтэд холбоо гэдэг хүний эрх одоо дэвшилт бодлын холбоо гэдэг ийм шин тэгтэг байгуулагдчих байна. За энэ одоо шин тэгтэг бол ерөөсөө хүний эрхийг одоо үндсний механизм бэхжүүлэх за хүний эрхийн чиглэлээр хийж байгаа одоо дэвшлүүдийг төрийн бодлого тусгуулах чиглэлээр юм хараат бас эрдэмтдийн байгууллага болон ажиллана. За дээрэс нь одоо улсын хурлын одоо холбогдох одоо байнгын ороод хүний эрхийн дэд тороо зэрэгт одоо хилцэгдэх хуйлууд дээр бас хан төлөвлөмжүүд өгнө. Тэгээ үүний үндсэн дээр бол ингээд хараат бус мэрэгчлийн судалгааны зөвлөмжүүд бүхий юм хүний эрхийн хууль тогтоомжууд юм гарах учиртай. За баярлалаа танд. За үзэгчдээ өнөөдөр онцлог төчны ярилцлагаар одоо Монгол Ардын намаас хүний эрхийг дэдэлсэн хууль эрх зүйн шинжилэл хийнэ гэсэн мэдээллийн дагуу улсын хурлын гишүүн үзэгчтэй ярилцлаа. Яг одоо энэ хүний эрхийг дэдэлсэн ямар хууль эрх зүйн шинжилгээд хийгдэх үү? Тодорхой ямар хөтөлбөр үйл ажиллагаа авч хэрэгжүүлж байгааг бид тодруулаа. Танд баярлалаа. Баярлалаа. За өнөөдөр онцлог төчны ярилцлагатай хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа.